Арай мөндрөгийн үзэгчтэй Seven News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн 5 дугаараа та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Студид сэтгүүлч Инхүү миний би мөн оюун төгс миний би ажиллаж байна. Манай мэдээллийн хөтөлбөр 7 Hub болонгаар эхлэх болно. Мэдээний арга тавтай морил 7 Hub эхэлж байна. Дэлхийн нийтийн урлаг соёлын одуудын хувь амьдралын сонь сахнаас өргөдөг 7 Hub-ийн өнөөдрийн эхний мэдээллээр энэ 7 хоногт би үзэгч та бүхэнд энэ 7 хоногийн сүүлээр дуучин Майкл Джексоны гараар бичсэн захидлын тухай мэдээллийг та бүхэнд хүргэж байсан билээ. Тэгвэл энэ мэдээлэл энэ 7 хоногийн онцлог ёстой мэдээллүүдийн нэг байлаа. Тэмцээгийн мэдээлснээр Майкл Джексоны хуучин эхнэр Лиза Мэри Пресли бичсэн захидлыг түүний хүсэлтээр дуудлага худалдаанаас буцааж авсан байна. Түүний гараар бичигдсэн уг захидал нь Beverly Hills дэх Julian's дуудлага худалдааны төв Джексоны зарим нэг дурсгал зүйлийн хамт дуудлага худалдаагаар орох байжээ. Джексонтэй гэрлээд 2 жил амьдарсан Пресли уг захидлыг зарахыг эсэргүүцэх хүртэл энэ нь $1200 хүрэхээр төлөвлөгдөж байсан байна. 1993 оноос 1996 оны хооронд бичигдсэн хэмээн үзэж байгаа уг захидал Джексон нойрны дутагдлынхаа талаар гомдлсон байсан гин. Шар цасан дээр жижигхэн хайрцаг зураа сумаар зан энд өндөрлөх хэмээн бичсэн байсан бөгөөд тэрээр бичгтээ Лиза надад үнэхээр амралт хэрэгтэй байна. Би 4 хоногийн турш унтаагүй. Би утас болон бизнесээс холдох хэрэгтэй. Би эрүүл мэндэд анхаарал хандуулах шаардлагатай. Мөн би чамд хайртай хэмээн бичсэн байдаг ажээ. Джексон ойргодог өвчнөр шаналж байсан бөгөөд эцсийн тэрээр өөрийг нь үхэлд хүргэсэн пропофолимын домтох шалтгаан болжээ. Джексон 2009 оны 6 сарын 25-нд нас орсон бөгөөд түүний эмч Конрад Морейг түүнд пропофолыг зарим нэг коктейлүүдтэй уугчаар бичиж санаандгүйгээр үхэлд хүргэсэн хэрэгээр Лос Анжелесын мужийн шоронд 4 жил хоригдох ялаар 2011 оны 10 сард шийдэгдсэн билээ. Жулианы дуудлага худалдааны төв Лиза Мэригийн эцэг Элвис Преслигийн хөрөнгийг мөн дуудлага худалдаанаас хассан бөгөөд захиаг бас борлуулалтаас хассан байна. Тэмцээ тус төвийн ажилтан мэдээлэл өгөхдөө энэ бол хувь хүний л асуудал. Бид хүний хүслийг хүндэтгэж хадагтай Преслитэй сайн харилцаагаа хадгалж үлдэхийг хүсэж байна хэмээжээ. Холливуудын хуучин хосууд болох жүжигчин Demi Moore болон жүжигчин Ashton Kutcher нарын харилцаа одоо жоохон ямар шохон байгаа вэ гэсэн мэдээллийг би та бүхэнд мөн энэ 7 хоногт хүргэж байсан билээ. Тэгвэл энэ мэдээллийг дахин онцлох гэж байна. Demi Moore ба Ashton нар салсан ч гэсэн маш эвтэй байдаг гин. 11-р сар салж байгаагаа мэдгдсэн хосууд Лос Анжелесын Intercontinental зочид буудалд Пүргарагт Кабалагийн зааварлагч Яхода Бергийн 40 насны төрсөн өдөрт очиж эргэж нийсэх хэмээн цуурхал тараад байсан боловч уг мэдээллийг ницааж буцаж нийлээгүй гэдгээ мэдгдсэн байна. People сэтгүүл нэгэн ойрыг сурвалж мэдээлэхдээ тэд маш найрсаг байдаг. Ashton Demi цаасан ягаан аяганд кофе хийж өгсөн. Хөтөлбөрийн турш тэд бие биерүүгээ нэлээд хэдэн удаа харж инээмсэглэсэн. Тэд их тухтай мөн хамтаа байхдаа жир хэлгүй зүгээр баг шиг харагдсан хэмээн ярьсан байна. Өөр нэгийг сурвалж ярьснаар нөхөрсөг харилцаа бол салсан хосуудын дунд байдал нэг үзэгдэлгээд гэр бүл гэдэг бол их сайхан зүйл. Гэхдээ тэр хоёрын хувьд хизээж буцаад нэг гэр бүл болохгүй. Ashton анхаарлаа хандуулах өөр зүйлс үргэлж байдаг. Тэр өөр амьдралын нэгэн хэсэг. Ялангуяа охид түнтэй их ойр байдаг хэмээн ярьжээ. 49 настай Moore сайхан эмчилгээгээ дуусгаад байгаа бөгөөд 34 настай Kutcher хуучин эхнэрээ үргэлж дэмждэг байна. Гэхдээ тэдний харилцаа өөрчлөгдсөн бөгөөд ийм чигээрээ л үргэлжлэх гин. Зүгээр л тэдний хооронд дэндүү их асуудал байгаа. Энэ бүгд яаж хуучин байдлаасаа гарч чин орчинд яаж орох вэ гэдэг л асуудал болоод байгаа юм байна. Шоу бизнесийн алдартай хосууд болох дуучин жүжигчин Justin Timberlake болон жүжигчин Jessica Biel нар сүүн баяраа тэмдэглэлээ гэсэн мэдээллийг би та бүхэнд энэ 7 хоногт хүргэж байсан лээ. Тэгвэл энэ мэдээлэл мөн энэ 7 хоногийн онцлог ёстой мэдээллүүдийн нэг байлаа. Justin Timberlake, Jessica Biel нар гэрлэхнэ. Тэд энэ баяраа өөрсдөө хамгийн хайртай болон ойр дотны хүмүүстэйгээ хуваалцахыг хүссэн байна. Бямгарагт хосууд Biel-ийн стилист AC Stanley-гийн зохион байгуулсан коктейл удирдлаганд оролцсон ба уг удирдлага түүний Лос Анжелес дахь гэрт болсон байна. Энэ удирдлагт алдартай одуудын хүрээ нэлээд хэдэн хүмүүс ирсэн байсан бөгөөд Ellen, Amy Adams, Lance Bass, Jesse Chase болон Timbaland нарын хүмүүс байжээ. Уг баярт мөн Biel-ийн эцэг эх Kimberly Johnna нар хүрэлцэн ирсэн байлаа. People сэтгүүл нэгэн их сурвалж мэдээлэхдээ хосуудын хувьд Justin Jessica нар баярт ирэхдээ маш аз жаргалтай харагдаж байсан бөгөөд Jessica гайхалтай уртаашнд өмсөж үсээ задгай тавьсан байсан байна. Эстигийн зохиосон удирдлага маш халуун дулаан баярын уур амьсгалаар дүүрэн байсан хэмээжээ. Хэд-хэдэн амьд дуу явсны дараа DJ ирсэн ба Madonna-гийн Holiday, Michael Jackson-ы Good Times, Whitney Houston-ы I Wanna Dance with Somebody ба Usher-ын Oh My God зэрэг хит түүнүүдийг ихшэглүүлжээ.
Justin Jessica нар бүжиглэн их л аз жаргалтай байсан байна. Үүний дараагаар хүмүүс үг хэлсэн ба эксрүүлж хэлснээр Timberland хэлсэн үгэнд сэтгэл нь их л хөдөлсөн гин. Мөн түүний хэлснээр тэр хоёрыг онцгой нөхөрлөлийн холбоотой ажээ. Хосууд үдирчдгээс шөнийн 12:30-д явсан ба Hollywood Hills дэх гэртээ ирцгээсэн байна. Marvel-ийн ээлжид цуврал болох Avengers кино нээлттэй хийгээд удаагүй байгаа билээ. Тэгвэл энэ кинонд тоглосон жүжигчин Scarlett Johansson Hulk-ийн дүр буюу жүжигчин Mark Ruffalo-оор маш их бахархаж байна гэсэн ярилцлагыг өгчээсэн тухай мэдээллийг би та бүхэнд хүргэжсэн. Тэгвэл энэ мэдээлэл мөн энэ 7 хоногийн онцлог хөстэй мэдээллүүдийн нэг байлаа. Scarlett Johansson Mark Ruffalo-г Avengers-ийн амжилтын нууц хэмээн бодож байгаагаа мэдэгдэжээ. Одоо Супер Баатрын киноны Black Widow ба Hulk-ийн дүр тоглосон билээ. Уг кино дэлхийн кино чартуудыг тэргүүлж байгаа бөгөөд аль хэдийн $1 тэрбум ашиг олоод байгаа билээ. Los Angeles-ийн Cheetah Marmont Scarlett-ийн найзтайгаа яваад энэ киног амжилттай босон талаарх бодлоо хэлсэн байна. Би нэр алдар хүртэх гавьяагүй. Энэ бол миний талаар биш. Энд тусгай эффектүүд ч хамаагүй. Mark бол үнэхээр гайхалтай, итгэмээргүй. Тэрл энэ киног амьдруулсан хэмээсэн гэж National Enquirer мэдээлсэн байна. Уг кинонд Robert Downey, Chris Evans, Chris Hemsworth, Samuel L. Jackson, Tom Hiddleston болон Jeremy Renner нар тоглосон билээ. Жүжигчдийн бүрэлдэхүүн бие биенээ үргэлж туслан дэмжиж байсан бөгөөд найруулагч Josh Whedon тэд хэрхэн сайн ажиллаж байгааг хараад үнэхээр биширсэн гэж тэр хэлэхдээ энэ залуус бие биедээ үнэхээр хайртай. Харин миний хамгийн том асуудал бол тэдний амыг хамхих тэгж байж л би зураг авч чадна гэж ярьсан байна. Steal the movie. You suck. He did steal the movie. Yes, I did steal the movie. Totally does steal the movie. People love the whole. Алдарт хөлбөмбөгч David Beckham Ellie сэтгүүлийн нүүр царай болж Ellie сэтгүүлийн анхны эрэгтэй cover боллоо гэсэн мэдээллийг би та бүхэнд мөн энэ 7 хоногт хүргэжсэн млээ. Тэгвэл энэ мэдээллийг энэ удаад дахин онцлъя. David Beckham-аар нүрийг чимсэн өндөр зэрэглэлийн загварын сэтгүүл худалдааны самбаруудыг хараад хинч гайхгүй бизээ. 37 настай тоолж барамгүй олон шивэстэй суперод Ellie сэтгүүлийн анхны эрэгтэй cover-оор шалгарсан байна. Тэрээр ингийн футбол гүмсэн ба стилтэй үснийхээ дээгүүр нэг гараа зөрүүлэн зураг авахулжээ. Харин өөрний зурган дээр усан бассейны өмнө норсон джинстэй хагас нүцгэн булчилдаг бие гайхуулан авахулсан байна. Одоо 4 хүүхдийн ав Ellie Galaxy-гийн тоглогч тэрээр Ellie сэтгүүлийн нүүр царай болох саналыг татгалзуулгүй хүлээн авсан бөгөөд Ellie-гийн гүйцэтгэх захирал Lorraine Candy түүний талаар David Beckham бол үндэсний баатар. Түүнийг манай сэтгүүлийн нүүр царай болж байгаад баяртай байна. Түүнийг хүмүүс манай сэтгүүлийн нүүрэн гардаг эмэгтэй одуудын адилаар хүндэтгэнэ гэж би бодож байна. Ямар ч байсан дэлхийн хамгийн сайхан эрэгтэй зураг сэтгүүлийн нүүрэнд байхад хинч дургуутсахгүй хэмээн мэдэгдэжээ. Түүний зураг авалтын талаар сэтгүүл гаргахаас өмнө л олон хүмүүс сонирхож хүлээлттэй байсан бөгөөд зураг авалтын үеэр видео бичлэгч олонний анхаарлыг татаж байгааг нь. Тэрээр загварлаг хувцалтгаараа алдартай ч бас заримдаа ойдолчдын алдаанаас болж хүмжилд өртдөг нэгэн. Тэрээр нэг удаа мэдэгдэлтэй. Виктория бид хоёр нэг удаа хар сайхан хослол хамтдаа өмссөн юм. Тэгээд би түүнлөө харахад тэр яг над чиг харагдаж байсан. Би тэр үед юу бодож байсан юм болоо? Гэхдээ би одоо тэр үеийг бодоход хамтдаа инээдэг. Тим хувцас өмсөндөө өөрөө ч итгэдэггүй юм хэмээн хэлсэн байв. Түүнийг энэ хувцснаас болж British Gentleman гэж хожилсан бөгөөд тэрээр түүнийг тайлбарлахдаа би хоцрогдсон стилээр хувцснаа мэдсэн. Миний болор жинхэнэ British Gentleman бол хослол зангаатай байх ёстой хэмээн хошгинжээ. Түүний зурагтай Ellie сэтгүүл 5 дугаар сарын 30-наас буюу өчигдрөөс худалдаалагдаж эхэлсэн байна. Дуучин Jennifer Lopez болон түүний залуухан амар Casper Smart нарын үдшийн болзоо гэсэн мэдээллийг би та бүхэнд энэ 7 хоногт дахин давтан хүргэх гэж байна. Jennifer Lopez өөрийн бүжигчин болох тэгжин залуу Casper Smart-тай салахгүй хамт явах боллоо. Хосууд өчигдөр Las Vegas-ийн Bellagio зочид буудлын Hyde Night Club J-Lo-гийн шинэхэн төв болох Going-ийн дугаа дуулж хамтдаа үдшийг зугаатай өнгөрүүлсэн байна. 42 настай суперод уртгөлөө гайхуулан цагаан өнгийн алтлаг хэдэ богино дашинзаар гойсон байна. Мөн алтлаг өнгийн төвлийг шигтгэдэ зөнгөтэй хослуулан барьсан энгийн хэрнээ тунч дончтой харагдаж байсан гэр. Тэрээр 25 настай залуухан найз залуутайгаар шөнийн 3 цаг хүртэл бүжгэлжээ. Хуучин нөхөр Mark Anthony-гаас салснаас бараг эхний удаа олон нийтийн өмнө өөр залуутай харагдаж байгаа нь энэ лээ. Сасуу хосууд одоо хамтдаа Latin American QB reality show-нд хамтран ажиллаж байгаа бөгөөд тэд хоорондоо энгийн харилцаатай байгааг нь. American Idol-ийн шүүгч маань одоо чөлөө цагаа Casper-тай байнга хамт өнгөрөөж байгаа бөгөөд J-Lo түүний хамгийн анхны алдартай найз бүсгүй болоод байгааг нь. Casper октоос зайгаа барьдаг бөгөөд ямар ч охин гэртээ дагуулж очиж байгаагүй гин. Өнөөдрийн 7 Hub болонгийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэж байна. Энэ удаагийн Hub нь Hollywood-ийн
мэдээгээр ямар хүмүүсийнхаа дахин онцлох гэж байна гэсэн. Энэ удаад би энэ 7 хоногийн сүүлээр үзүүлсэн хүмүүсээс хүрэх болно. Ер нь энэ 7 хоног та бүхэн Холливуудаар үзүүлсэн Лос Анжелесаас илгээсэн папарацуудыг бүгдийг нь нэгтгээд 2 хувааж хагас бүтэн санд ингэж явуулж байгаа тийм ээ. Тэгэхээр өнөөдрийн хувьд би энэ 7 хоногийн сүүлээр үзүүлсэн мэдээллүүдийг та бүхэнд давтан хүргэх болно. Ингээд бүгд хабын Холливуудыг хүлээн авч үзье. Монголын анхны бөгөөд цорын ганц entertainment мэдээллийн хөтөлбөр 7 News одоо дэлхийн entertainment-ийн төв Лос Анжелесаас папарацци мэдээг өөрийн сурвалжлах группээр шуурхаад амжуулна. Санта Моникагээс Оддын зуслан Малибугаас Downtown LA Entertainment single-ийн Status Center Nokia театр Kodak театруудаас папарацци бод сурвалжлах биш. Мөн баячуудын эзэн Beverly Hills 7 хабын залуус папарацци сурвалжлах хүрнэ. Тийм ээ, мэдээж Hollywood. Улаанбаатараас Оюун төгс Пүрвсүрэн энэ хоёр нуусан дорж Лос Анжелесаас Steve Roberts Батэрдэн оюун дээр Хабн Холливуудыг дэмжигч DHL. Мэдэн дээргийн давтан морилно Хабн Холливуд эхэлж байна. Лос Анжелес хотоос илгээсэн өнөөдрийн эхний давтан үзүүлэх хүнээр бол жүжигчин Ian Somerhalder-ыг дурандсан папарацци хүрэх гэж байгаа. Ian Somerhalder бол нэг их сайн танихгүй гэж хоёлаа ярьжсэн тийм ээ. Тэгээд дуучин Lady Gaga-гийн хуучин найз залуу Tyler Kenny-тэй хамтдаа цусрагчийн өдрийн тэмдэглэдэг кино тогсноор нь хүмүүс таних байхаа гэд хэлж байсан. Энэ дүрсийг бүгдээрээ үргэлжлүүлэн үзье гэж бодож байна. Энэ дээр баг зэрэг халамцсан байсан гэж тэгжсэн те? Та санаж байна уу? Санаж. Тэ, баг зэрэг халамцсан байсныг нь дурдсан байсан. Ингээд бүгдээрээ Ian Somerhalder-ыг дурдсан папарацциг ихний ээлжинд хүлээн авч үзье. Бид бүхэн дөнгөж сая ирээд байна. Жүжигчин гараа та бүхэн тань байгаа. Лос Анжелес хотод ажиллаж буй манай 7 хабын залуус энэ удаа жүжигчин Ian Somerhalder-ыг дурдсан байна. Beverly Hills-д нэгэн зоогон газраас гараад явж байсантай энэхүү таржээ. Түүнийг манай сурвалжлагч Батэрдэн баг зэрэг үнэртүүлсэн байсныг баталлаа. Ian-ыг үзэгчдээ бүхэн цусрагчийн өдрийн тэмдэглэл киногоор нь илүү сайн таних үзье. Тэрээр уг кино жүжигчин Tyler Kenny буюу Lady Gaga-гийн хуучин найз залуутай хамтран тоглосон билээ. Ian-ы хувийн амьдрал нь олон тэмч ил байгаад байдаггүй даруй төлөв нэгэн. Ингээд үзэгчид та бүхэн үргэлжлүүлэн Лос Анжелест ажиллаж байгаа манай 7 хабын залуусын илгээсэн папарацциг бүрийхээр нь үзнэ үү. За бид бүхэн дөнгөж сая ирээд байна. Жүжигчин гараа та бүхэн тань байгаа. За энэ нөгөө вампиртэй кино тоглоод байдаг нөгөө Ian гэдэг залуу байна. Годомчонд байгаа хүмүүс гарын үсэг өгч байна. За бид бүхэн Холливуудд бичлэг гэж байна. Энэ бол нөгөө Холливуудын Нобу гэдэг газар. За цус орчдгийг та бүхэн амдаад гарч байна. Үзэгчтэй. За энэ жоохон пив нэртүүлсэн явж байна да. Hey, Ian, can I ask you something? Thanks, guys. Hi, guys. Thank you, Ian. Have a good night. Love you. Лос Анжелес хотоос илгээсэн ээлжит мэдээллүүдийг та бүхэнд давтан хүргэж байна. Энэ удаад би та бүхэнд Ian Somerhalder-ыг хүргэсэн байгаа. Дараагийн ямар сонирхолтой хүмүүсийг дахин үзүүлэх гэж байна гэсэн. Өчигдрийн Баасан гарагийн дугаарт тухай. Баасан гарагийн дугаарт би үзэгчид та бүхэнд 2 хүнийг үзүүлжсэн манай Батэрдэн 2 хүнийг дурандсан. Нэг нь Британий нийтэм жижигчин Mike Myers болон таны таньдаг жижигчин, дуртай жижигчин Cameron Diaz хоёрыг дурандсан. Нэг газраас гарч ирж байхад нь дурандсан папарацци байсан шүү дээ, тэ. Энийг дахин давтан үзүүлье гэж би бодож байна. Ингээд бүгдээрээ Mike Myers болон Cameron Diaz нарыг дурандсан папарацциг хүлээн авч үзье. Hey Mike. I sure will. За Майк гэж дуудаад байна.
Лос Анжелесын группийнхний ээлжид папарацци дуран жүжигчин Cameron Diaz, Mike Myers нар өртсөн байна. Эдгээр жүжигчид энэхүү өдөр хамтдаа явсан бололтой Beverly Hills дэх нэгэн кафегаас эхлээд жүжигчин Mike Myers гарч ирсэн байна. Mike-ийн хувьд та бүхэн түүний дуу оруулсан Shrek хүүхэлдэйн киногоор сайн таних ба. Mike энэдмийн жүжигчнээс гадна NBC телевизийн Saturday Night Live шоуг олон жил авч яваа телевизийн од үлээ. Харин жүжигчин Cameron Diaz-ийн хувьд түүний тоглосон киноноос The Mask болон Миний сайн найзын хорим зэрэг алдартай кинонуудыг нь дүртэж болох юм. Өнгөрсөн жил Америк хөл бөмбөгчийн найз залуугаас салсан Cameron Diaz одоогоор ганц бие яваа билээ. Ингээд үргэлжлүүлэн үзэгчид бүхэн Лос Анжелесаас илгээсэн манай 7 Hub-ын залуусын папарацциг сонирхно. Hey, Mike. I sure will. Mike, look up what you saying. За Mike гэж дуудаад байна. За энэ залууг би сайн танихгүй байна. Энэ TMZ-17 People гэдэг олон папараццууд ирсэн байна. Okay, very good. Okay. Nice job, Mike. Okay, one more. Great job, Mike. Great job, Mike. Mike, we're doing another Austin Powers. Once again, Mike. Hi, Cameron. Can I ask you something? Oh, it's a camera. Hey, Cameron. Hey, Rod. Come on, Cameron. Thank you. Back up. Hey, no pushing. Лос Анжелес хотоос илгээсэн ээлжид мэдээллүүдийг үзэгчид та бүхэн түргэж байна. Cameron Diaz урдын адил сайхан харагдсан хэврэл байна тийм ээ. Тий. Одоохондоо Cameron Diaz бол ганц бие байгаад хуучин хөл Америк хөл бөмбөгчийн найз залуугаас салаад бол нэг удаагүй байгаа. Тэгээд үүнээс хойш ганц бие амьдрахаар шийдэж хэсэг хугацаанд хэдэн сар бол ганцаараа байгаа. Харин дараагийн ээлжид одоо үзүүлэх Лос Анжелес хотоос илгээсэн папарацци дуранд та бүхэн хамгийн их одоо бит хоёрыг баярлуулсан бүс үзэгчдийг баярлуулсан хосоод байгаа Angelina Jolie, Brad Pitt хоёр. Яг энэ үед монголчуудад хай гэж хэлээрэ гэдгсэн чинь Brad Pitt гараа ингээд далдаг те. Энэ хамгийн гоё байсан гэж бодож байна. Танд бол энэс гоё байсан мэт те. Яг харахгүй Brad Pitt, Angelina Jolie-ийн гэр бүл бол яг харахгүй Холливуудын сайхан гэр бүлүүдийн нэг тийм ээ. Олон хүүхдүүдтэй олон дэлхийн хаанаас ч олж ирсэн дээ тийм ээ. Маш олон хүүхдүүдтэй тэднийг сайхан өсгөж хүмүүжүүлж байгааг манай үзэгчид бас мэдэн тийм ээ. Маш гоё сайхан харагдлаа энэ удаа тийм ээ. Тэ хамгийн хатаархмар гэр бүл штэ. Ер нь л өнөр өтгөн тэгээд хосууд нь өөртөө ч солиод хамгийн сайхан залуу бас бүсгүүчүүд тийм ээ. Тийм болохоор энэ эдгээр одуудыг бас манай дурын буусныг харахад тун таатай байлаа. Ингээд бүгдээ Angelina Jolie болон Brad Pitt нарыг дуранцсан папарацциг мөн Brad Pitt-ийг монголчуудад гараад алсан мэдчилгээг үргэлжлүүлэх хөл авч үзье. За яг одоо би TMZ-ийн нөхдийн тусламжлалаар President Angelina Jolie-ийг харж байна. Тунгадахгүй хуримлах гэж байгаа Холливуудын алдартай хосууд хүүхдүүдийнхээ хамт манай папараццидын дуранд өртжээ. Angelina Brad хоёр 7 жил хамтдаа амьдрахдаа огт хуримлаагүй байсан нь Америкийн бүх хотод ижил хүүснүүдийн гэрлэлтийг хүлээн зөвшөөртөл гэрлэхгүй гэж байсан билээ. Гэсэн ч тэдний том болцгоосон эдгээр хүүхдүүд нь аав ээжигээ хуримлахыг шаардах болсноор Brad Pitt 2 сарын өмнө Angelina-д гэрлэх санал тавьж хосууд сүй тавьцгаасан билээ. Харин энэ өдөр эдгээр хосуудыг гудамжаар зугаалж авахт нь манай Лос Анжелес байгаа папарацци групп ихэн дуранцсан папарацциг үргэлжлүүлсэн No. За яг одоо би TMZ-ийн нөхдийн тусламжлалаар President Angelina Jolie-ийг харж байна. Хүүхдүүдэд дагуулаад явж байна. Тэдний гэрээс 1 км-ийн зайд байна. Hey. Let's say him back it up otherwise they're going back. Тэд одоо зам гарч байна. За энэ хүүхдүүдэд дагуулаад явж байна да. За хүүхдүүдэд дагуулаад дэлгүүр орж яваа бололтой да. Энэ гудамжинд угаасаа жижиг дэлгүүрүүдээс өөр юм байхгүй. Claro. Hi, Brett and Jody. Say hi to Mongolians. Thanks, guys. Thank you, Brad. Thank you so much, man. Thank you. Have a good day. Appreciate it. Thank you. Enjoy the rest of the day. Лос
Лос Анжелес хотоос илгээсэн ээлжид мэдээллүүдийг та бүхэнд хүргэж байна. Энэ удаад би та бүхэнд Анжелина Жоли болон Брэд Питт түүний 6 хүүхдийг дурандсан папарацциг хүргэсэн байгаа. Бас нэх олуулаад явсан одуудыг тийм ээ. Эндээр бас рэп дуучин бэптич бас явчихсан харагдсан тийм ээ. Энэ зургийг бас үзүүлэх үзэсгэлтэй. Тэгэлгүй яг уу шоу бизнесийн маш олон одууд нэгэн дор цугларч хамтдаа нэгэн үчиг нэргэж өнгөрөөсөн хэсгээс манай Бат Эрдэнэ тэргүүтэй Лос Анжелес ажиллаж байгаа Seven Hub-ын залуус маань дурандсан байгаа. Энд бас таны хайртай жүжигчин Morgan Freeman байсныг би тодхон санаж байна. Morgan Freeman бол яг харахгүй манай үзэгчдийн андахгүй сайн мэдхтэй. Дэлхийн нэртэй, Холливуудын нэртэй, Аз зэрэглэлийн өндөр зэрэглэлийн тамир жүжигчин байгаа тийм ээ. Олон сайхан киногоор манай үзэгчд мэдэх бах. Ер нь дандаа голдуу сайн эрэг талын бааtruудтай голддог тийм их настай өндөр сайхан биетэй сайхан жүжигчин байдаг тийм ээ. Тэ Morgan Freeman-ы хамгийн сүүл тоглосон киноноос гэх юм бол миний санаж байгаагаар бол тэрнээс хойш кино гарсан байж магадгүй. Гэхдээ миний санаж байгаагаар Red гэх кино байсан. Хуучин бууны хуурхай байлаа юу вэ? Хуучин бууны хөгшөрсөн нэг хүмүүсийн тухай л ямар ч байсан баахан буудалцдаг нэг тийм байлдаантай кино байдаг. Энэ дээр бас Morgan Freeman их гоё дүрийг бүтээсэн байдгийн. Айгуу тийм хөгшөрсөн хэрнээ айгуу тийм залтай тийм баатарлаг дүрийг бүтээсэн байдгийг бол би тодхон санаж байна. Ингээд бүгд Холливуудын болон шоу бизнесийн одууд нэгэн дор цугласан хэсгээс дурандсан папарацциг үргэлжлүүлэн дэлгэрэнгүйгээс үцгэе. За жүжигчин Colin Farrell гараад ирлээ. Лос Анжелес ажиллаж байгаа манай залуус одуудын цугларалтыг дуранджээ. Энд Холливуудын төдийгүй хөгжмийн ертөнцийн одууд нэгэн дор цуглаж нэг шүнийг нарган өнгөрүүлсэн байна. Энд алдартай жүжигчин Morgan Freeman, жүжигчин Jason Statham, Colin Farrell, Andrew Garfield болон рэпер Puff Daddy нар хүрэлцэн ирснийг дурансан байна. Энэ өдөр бороотой байсан учраас одуудын царай тэмчтод харагдахгүй байсан ч зүсэнд харин танигдж байлаа. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэн Лос Анжелес хотоос илгээсэн уг папарацциг үргэлжлүүлэн хүлээн авч үзсэн үү? За жүжигчин Colin Farrell гараад ирлээ. Найз скутиг явж байгаа харагдаж байна. За одоо нэлээд ширэн бороо жоохон харагдахгүй байна. За миний барьж байгаа одоо Nikon аппаратмент дэвтэрчихгүй бол одоо та бүхэндээ энэ оддуудыг бол их үзүүлнэ. And on the way out. За өнөөдөр бол энд одоо олон оддын цуглаан болно. За Jason Statham гараад ирлээ үзэгчтэй. Энэ бол миний шүтдэг жүжигчин байгаа. Okay, Adrian, give me your cap because you're going to have a Sharpie that's not as good as mine. It's gone. Give me a Sharpie. Jennifer! За энэ хүүг одоо хийм болоо би сайн танихгүй байна. За үзэгчтэй энэ бүгдний хүмүүс Jennifer гэж дуудаж байна. Би сайн танихгүй байна. Seven News-ийн маань одоо та бүхэн тайлбарч өгөх байхаа гэж бодож байна. Have a good night, Jennifer. I like your dress. Thank you. Morgan, you sign in the rain. За өстө танд хүн гараад ирлээ. Энэ бол жүжигчин Morgan байна. За өнөөдөр бидний мэдээллийн дагуу энд бол оддуудын парти болж байгаа юм байна. За энэ нэг хүн азтай тоглодог жүжигчин Andrew маань юм шиг байна. Kelly, you almost had a car accident right there. That was crazy. Puppy, you got treasure. За бид бүхэн дуучин Puff Daddy-г харж байна. Энэ хар бие хамгаалалттай хамт явж байна. Make it rain, make it rain. За бид бүхэн одоо яг одоо Hollywood стрит байна. Папараццтай хамт. Bender, Lawrence Bender. Lawrence Bender, Lawrence. Лос Анжелес хотоос илгээсэн ээлжид мэдээллүүдийг та бүхэнд хүргэж байна. Энэ удаад би та бүхэнд Холливуудын шоу бизнесийн одуудыг нэгэн дор үзүүллээ. Дараагийн хүнээр харин та бүхний бас таны бидний ичнээ танилж жүжигчин инэдмийн жүжигчин Адам Сэндлерийг дорнодсон папарацциг дахин үзүүлэх гэж байна. Адам Сэндлер энэ 7 хоногт манай дорнд ер нь 2 ч удаа, 3 ч удаа орч удаа баг. Нийтдээ ер нь манай дорнд их ер нь сүүлийн үед их хөрөлтөд байгаа шүү. Тий, нийтдээ бол бараг 3 ч удаа гэж би санаад байна. Энэ 7 хоногт бол ер нь нэг л удаа таарсан ба 2 удаа ч үлээ. За яваарчээс бүгд Адам Сэндлерийг дахин манай папарацци дорнд буусныг хүлээн авч үзье. Энэ удаад гэр бүлийнхэнтэйгээ 2 хөөрхөн охинтойгоо эхнэртэйгээ нэг газар хоол идэх гээд явж байхад манай папарацци Бат Эрдэнэ дурандсан байгаа. Ингээд бүгдээ энэ дүрсийг үргэлжлүүлэн дэлгэрэнгүйгээс үзье. Адам Сэндлер нэг хүүхдүүдийн хамт орой хоол идэхээр гарч ирж байна.
Жүжигчин Адам Сэндлер манай папрайс дуранд гэр бүл техникийн хамт дахин өртлөө. Адам Сэндлер одоо 2 охинтой бөгөөд том охин Сайди 6 настай, бага охин Саны 4 настай билээ. Холливуудын халамжид эцгүүдийн нэг инэдмийн жүжигчин Адам Сэндлерийн хувь амьдралын тун доктортой тооцогддог бөгөөд эдгээр хүүхдүүдийн жүжигчин Самантатайгаа 2003 оноос хойш хамтдаа амьдарч байгаа билээ. Ингээд өргөжлөлөн үзэгчид та бүхэн Адам Сэндлерийг Лос Анжелест ажиллаж байгаа манай Seven Hub-ын залуусын дурандсан папрайцыг хүлээн авч үзнэ үү? За Адам Сэндлер нөхрүүдийн хамт оройгоо итгэр гарч ирж байна. Бид одоо яг одоогоор Холливуудын гудамжид байна. За энэ машин одоо нэг манад яваад байдаг склад машин байна. Хайбрид склад байна үзэгчтэй. Хабн Холливуудыг дэмжигч DHL. Лос Анжелес хотоос илгээсэн мэдээллүүдийг та бүхэнд давтан хүргэлээ. Баярлалаа эндэгсээ үзэгчдийнхээ өмнөөс баярлсан талархснаа төвшүүлье. Баярлалаа. Манай хөтөлбөр Seven Cent булангаар хүргэлжилж байна. Эргэн давтан морилно. Манай Seven Cent булан эхэлж байна. Манай Seven Cent булангаар та бүхэнд бизнес дилийн эргэн тойронд болж байгаа сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг өнгөрч буй 7 хоногийн мэдээнүүдээс та бүхэндээ онцлон зарим нэг мэдээллүүдийг та бүхэндээ дахин хүргэх болно. Ангаргийн очир алмаас нэртэй очир алмаас Гонконгод 17.4 сая доллар хүрсэн тухай мэдээллийг та бүхэндээ дахин хүргэе. Ангаргийн ягаан нэртэй ховор очир алмаас Гонконгод өчигдөр Кристи дуудлага худалдаанд орж 17.4 сая доллараар зарагдлаа. Энэ 12.4 каратын очир алмазын шигтгээтэй алтан бөгжин Гонконгийн гайхамшигт хоёрын зүйлс нэртэйгээр оролцсон бөгөөд зохион байгуулагчид 8-аас 12 сая доллараар зархаар төлөвлөж байсан ч 10 минут үргэлжилсэн энэ дуудлага худалдаагаар энэ бөгж нэрээ нууцлсан нэгэн баяны мэдэлд очлоо. Урд өмнө нь ийм том очир алмаас дуудлага худалдаагаар зарагдаж байгаагүй ажээ. Харин ангаргийн гэж нэр өгсөн нь 1976 онд НАСА ангараг гариг руу хөргсөн гариг хоорондын викинг хөлгийн дурсгал зориулан тэгж нэрлсэн гинэ. Харин энэ очир алмаасыг Алберт Харри Уинстон компанид зассан ажээ. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Покерын дэлхийн цовруулын ялагчийн алтан бугууч бэлэн боллоо гэсэн мэдээллийг та бүхэндээ дахин хүргэе. Хэдийгээр покерын дэлхийн аврах шалруулах тэмцээн байдаггүй ч WSOP буюу покерын дэлхийн цоврал бол энэ төрлийн тоглоомын хамгийн нэр хүндтэй тэмцээн билээ. Жил бүр Лас Вегас хотноо болдог энэ тэмцээн нь 1 сарын турш үргэлжилсэн янз бүрийн бооцоо бүхий 50 төрлийн тэмцээнээс бүрддэг. Энэ тэмцээний ялагч покерын дэлхийн цовруулын ялагчийн алтан бугуучны эзэн болдог. Энэ нь тоглогч бүр 10,000 долларын бооцоо тавьсан гол тоглолтын ялагч юм а. Энэ жилийн покерын дэлхийн цовруулын ялагчийн алтан бугуучч бэлэн болж эзнээ хүлээж байгааг зарлалаа. Энэ бугуучны үнийг зарлаагүй нууцлаж байгаач нийт 35 каратын очир алмазаар чимэглэн 14 каратын 170 грамм алт орсон гэдэг нь ч тодорхой боллоо. Мөн покерын дэлхийн цоврал тэмцээний аваргын мөнгөн шагнал 8 сая доллар байдаг бөгөөд тэмцээний явцад 60 ширхэг өөр бугуучнууд ч эзнээ олдог ажээ. Энэ бугуучийг алдарт уран дархан дизайнер Джеймс Арбешин ургалсан бөгөөд тэрээр мөн покерын хорхойтон Лас Вегаст өөрийн дэлгүүрийн сүлжээ ресторантаа гинэ. Seven Cent буланг сонгон үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Facebook олон нийтийн сүлжээний эзэн Марк Цукерберг түүний залуухан гэргээ Пресцелла нарын бал сарын аялал Итали улсад болж байгаа тухай мэдээллийг та бүхэндээ дахин хүргэе. Хормынхаа дараа сэтгүүлчдээс цугтааж амжсан Facebook-ийн тэргүүн Марк Цукерберг түүний шинэхэн гэргээ Пресцелла нарыг сэтгүүлчид папараццууд Ром хотын төвд
бариад авчээ. Бал сараа тэнэглэж аялаж яваа шинэхэн хосууд хямдхан буудалд байгаа тухай. Бас Ром хотын төвийн тансаг портрет сүйц зочдууд буусан ч гэх шиг янз бүрийн л мэдээ байгаа ажээ. Ямар тач Ром хотын түүх турслалын газруудаар зохион байгуулдаг аялал тамирагдан Ром хотын Сикстины сүм 500 жилийн төвтэй Микеланжелогийн бүтээлийг шимтэн харж буй. Ватиканы сүмийн багны нэргэл гихчлэн олон газраар явж сонирхсон бололтой. Мөн Колизеум театр алдартай Испанийн шат зэрэг түүх турсгалын газруудаар аялжээ. Мөн тэд жижиг еврейн ресторанд Нонно Бета захиалан нэг тавгнаас хооллож $40 төлсөн ч мэдээ байна. Facebook олон нийтийн сүлжээний хувьцааны үн бууснаас дэлхийн хамгийн 40 баяны игнэнээс саяхан ухарч сарын өмнө $10.5 тэрбум хөрөнгөтэй явсан энэ залуу өнөөдөр дөнгөж $14.5 тэрбум хөрөнгөтэй болжээ. Ром хотоор зугаалсны дараа тэд далай тийш аялж дунд ангиллын далбат зав түрээслэн Капри, Позитино арлуудаарч аялсан гинэ. Тэр бомтны гэр бүл гэхийн аргагүй энгийн дарга хувцалсан залуу хосууд оройдшийн цагаар Амалти далайн иргэн дагуу зугаалж яваанч харагдсан гинэ. Бидний үлдсэн 7 cent болон хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар 7 Spy болонгаар эргэж уулзъя.